Шимологдоо давтамэрэл. За hello. Өнөөдөр бид дөрөв Halloween-ийн ивентэд явсан. Тэг маш гоё аимшигын ивент байсан. Тэгээ Mars Playland-д тэгээд таараа болохоор шулан болсон юм аа. Би Синдрелла болсон, инх төвшин нүүрэн дээр аал зурвалсан байгаа. За бид хэд бол яг хоцорхоод яарч байсан. За за та нар одоо өөрсдөө үздэй. Нэгэн удаа хүү сургуулийнхаа нэгэн охиныг маш муухай үгээр хэлж доромжиж тэрний гомд очоод сургуулиасаа гэрийн зүг явж байлаа. За та нар сая үдсэн байх. Надад бол хамгийн таалагдсан нь бол бүжиг байсан. Одоо бол ингээд хүүхдүүдийн дунд тэмцээн явагдаж байгаа. Даанч их төвшин бид гурав ерөөсөө ялаагүй. За тэгээд хамгийн аимшигын байсан дөрүүд нь бол нэг тэндага нэг тогооч хаагаад тэрнээс би бүр амар агаад ерөөсөө айдас мас салаагүй. Дээрэс нь нэг өндөр өндөр нэг чөтгөр байсан. За за тэгээд тэмцээн явагдаж байгаа гэсэн шүү дээ. Тэр нь бол green light, red light байгаа. Ногоон улаан. За үндснүүд нь манай хасаарай. Ногоон улаан. Хөдлөхгүй хөдлөхөө бол хасаарай. Ногоон улаан. За хөдлөхгүйгээр анхаарал хөдлөхгүйгээр анхааралтай сонсож байгаа. Намайг зөвхөн ногоон гэсэн тохиолдолд хөдлөнө. Улаан дээр хөдлөхгүй. Сайн сонсон шүү. Улаан. Бид нар ингээд штэ ах бид гурван амар гоё хөгжилтэй тоглоом тоглосон байгаа. Улаан дээр гიშ гэж болохгүй тоглоом тоглосон. Тэр улаан нь амар хэцүү. Одоо тэгж байгаа явандаа амар тасаад тэгснэ. Явандаа амар хэцүү болоо надад амар төвтэй байсан. За тэгээд би лав зөндөө их тоглоо бүрхөөс гойжоод бид нар бүр ядагтглаа тоглосон байгаа. Тэгээд бид гуравт нэг нэг үг хэлхээ мартчихад тэгээд бид гуравт нэг үг нэг гурван зүрх хайсан заяо. Тэн дээр нь бид гурван штэ хоёр зүрхээ асгтуулад тэгээд нэг зүрхээ асгтуулад тэгээд бид нар хожигдсон байгаа энэ тоглоом дээрээ. Тэгээд дахиж бид гурав зөндөө тогломоор байсан. Яах уу гэд би бүр чадахгүй тэгэхэд ээж дахиж дараа нь тоглоно гэж хэлсэн. Бид гурав ингээ мотоциклэн дээр суусан чинь урдаас нь амар салиг сэвээд амар гоё яасан. Бүр би бүр салиг сэвээд амар тэгснээр надад харахгүй болохоор би урагшаа тонгооход тэгээд урагшаа тонгоосон чинь миний чээж маш их өвдсөн байгаа. Амар гоё яасан. Тэгээд тэгтэх хооронд анаа машин унаад тэгээд анаа амарлаг машин унсан. За тэгээд бид хэд маш их тоглосон юм чинь ингээд мэдээж хоол идэн пицца авч идсэн махан дуршлагсаг тэгээд инх төвшин бид хоёр азуураатай шейк таараа банан тийшээ авсан. За тэгээд таараа хоол идэж дуусчаад ийм усан зэв дээр ийм тоглосон байна. Ард нь инх төвшин бид хоёр бөмбөг шидэж гин. Тэгэл ёстой гоё гоё тоглоомуудтай юм бэлээ. Би ингээд энэ бөмбөг эргүүлсэн чинь хажууд шалж өгөхгүй дээрэс нь амар ядраад юм байлээ. Тэгэл ийм хүүхдүүдэд Жоохон хүмүүсд зориулсан юм гутлаа тайлж ордог юм тустай хөөрхөн юм тоглоомын төв байд юм билээ ус таараа одоо гусж гин. За тэгэл гусаа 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 тэнд яг гацсан юм шиг байна. За за буцаад гулсаад ирлээ. За за тэгээд амар хөөрхөн гой гой зөндөө тоглоомуудтай юм билээ. Би бол энэ нь хоёр дахь ирж байгаа. Өмнө нь бас найзынхаа төрсөн өдрөөр ирж байсан. Тэгээд ийм элсэн тоглоом бийсэн. А элсэн биш ийм мөнгө өнгийн ийм жижигхэн чулуунууд бийсэн. Ийм бөмбөр өстой гоё исэн. Ийм бөмбөр миний баг хамгийн best ийн best тоглоом санагдсан. Надад бүр мотоциклэг гэж утастай машин гэж одоо үнэхээр их таалагд. Аа. Таалагдсан бол Like болон subscribe дараарай. Баяртай. Дараагийн багтаа уулзъя.